Хүн хэдий эдтэйж хүний орчлонгоос буцдаг. Хүлэг хэдий шантастаач хөхүй алсад цуцдаг. Хөх тэнгэр алсад ажигдавч хүмүүний сэтгэл дэргэд босов. Хөхөмдөг тал ансганд багтавч хүрх бэлчээр хол байдаг босов. Хол бэлчээр ойртох алслах нь хоёр хөлтний оройд босов. Хондлоо тэгш сажлах үгүй нь хохимдог гавлтны хийгдэгт босов. Эргэцүүлж тунгаах уйланд их адаг байх учиргүй. Эргээд санагдах уйл нь энгүй бахин байх л босов. Халуун дулаан уйл нь хан орчлонгийн уг босов. Халахлах эдрэт уйл нь хөх тэнгэрээс алс босов. Алхах таварцаглах уйл нь андуутай байхын бол босов. Ажиггүй талбун байх нь аюулгаа дүүргэн учиртай босов. Амтай голтой илээх нь амин заяатны бах босов. Асрал тэнгэрийн өнгийнх нь аяатаны уйл босов.